Морь минь халаар даран хэтрэхэд эгшиг татах ам гай зуу зайн гам билээ. Илж гэрэл өртөөсөн аварга их алхаа эрчмийн баганд биелсэн зузаан утас гам билээ. Эх сайхан орныхоо дархан хилийн харуул эр цэргийн зэвсэг эмтэршгүй элдэн гам билээ. Эрхэм алдраан бадруулсан өнөр өөдрөг түмэн эрлэг Монгол ардын эвэн гам билээ. Уран хазаарын амгай нь ган, урсгал гэрлийн утас нь ган, эр цэргийн зэвсэг нь ган, эрхт ардын эвэн ган. Миний эх орон ган эрдэнийн билээ. Эх орны эрдэс баялгийн салбар шинэ цагийн түүхээр төөрөвж байна. 90 жилийн баялаг намтартай Монголын эрдэс баялгийн салбарт төмөрлөгийн залуу салбар салаа мөчрөө нахиалуулан салбарлаж өндийсэн түүх ердөө нэгэн арваны настай. Монголчууд бидний Болд төмөр хэмээн нэрийддэг шинэ салбарын түүхийг бүтээлцэж, хөгжлийг тодорхойлж яваа анхдагчид ч эдүгээ 10 насныхаа ойтойгоон золгожээ. Болд төмөр Ерөөгол компанийг одоо уурхайн одоо буй болгохдоо одоо багагүй хэмжээний одоо бэрхшээл замыг туулж хүрсэн ч гэсэн өнөөдрийн өндөрлөгөөс одоо эргэж харахад бид бол одоо эх орныхоо өмнө одоо нууруулахгүй одоо ийм том бүтээн байгуулалтыг хийсэндээ бол энийг одоо бүтээж бий болгосон хамт олон та бүхнийхээ өмнөөс бахархаж байна. Энэ салбарын ачааны хөндийг үүрч, бүтээн байгуулж, эрсдэлийг даван туулагсдад Болд төмөр Ерөөгол компанийн бүтээлч хамт олон зүй ёсоор нэрлэгдэх нь гамжиггүй. Болд төмөр Ерөөгол компанийн түүхэнд ч тодоос тод үсгээр бичигдэн үлдэх энэхүү 10 жил нүдэнд харагдаж гарт баригдсан их бүтээн байгуулалтын зам мөртэй билээ. Болд төмөр Ерөөгол компани ашигт малтамлын хайгуул ашиглалт гадаад дотоод худалдаа эрхлэх чиглэлээр 2004 онд анх байгуулагджээ. Сэлэнгэ аймгийн Ерөө сумын Баянгол хэмээх газарт 1406 га талбайд геологийн нарийвчилсан хайгуул явуулснаар төмрийн хүдрийн нөөц тогтоож 2007 оноос олборлох, баяжуулах, экспортлох үйл ажиллагаа явуулж эхэлсэн түүхтэй. Бүтээж байгуулсан ажил хэрэгч өдрүүд. Их ажлын ард гарсан 10 жил. Энэ бүгдийг гар сэтгэл нийлсэн хамт олонны эвийн хүчгүйгээр төсөөлөхийн аргагүй. 2004 оны 3 дугаар сарын 26-нд Ерөө сумын Баянгол хэмээх газарт ганц гэртээ гурван хүн анх ирж төвхнөж байсан цаг саяхан мэт. Тэр өдрөөс эхэлсэн түүх үргэлжилсээр эдүгээ Болд төмөр Ерөөгол компани 1500 гаруй ажилтантай өнөр бүл болжээ. Яг бидний ирэх үед бол энд тог, гэрэл цахилгаан айл амьтан нэг ч байхгүй. Тэгэл эзгүй газар байсан. Анх одоо өвдгөнөөс дээш татсан цастай тийм хаврын хүйтэн үед ирж ирсэн. Тэр цагаас эхлээд энэ эдгээр энэ 10 хүн маань одоо яг л 2004 оны 3 сарын 26-наас эхлээд цуваа цуваад ирсэн. Энэ 2004 он дээрээ шууд энэ уурхайн анхны одоо ажилчдын байрлах байр эдгээр ажлуудыг хийж эхэлцгээсэн. Ийшээ ирж ажиллах залуучууд хүн тэр болгон олддоггүй байсан тухайн үед. Одоо энэ хэд маань яг махны үйлдвэрт бас надтай хамт нэг компанид бид бас хамт ажиллаж байсан. Дорнын гавийнхаа. Тэр компаниас энэ хэд маань одоо яг одоо намайг дагаад гэх юм уу, одоо хамт одоо энэ ажилд явъя гээд ингээд сэтгэл санаа шулуудаад одоо яг энд бүгдээрээ бөөндөө ирж ажиллацгаасан байна. Тэгээ энд бид нар би зөвхөн юугаар л ирж байсан, одоо туслах ажилчингаар явж ирсэн. Тэгээд л уул уурхай эхлээд одоо компани зардлаар бидний тэнд суугаад одоо үндсэн одоо уул уурхай хүнд машин механизмын оператор болж байгаа, болж яваа. Одоо бол бид 100 тонны тэрийг сорж байгаа. Тэгэхээр надад бол болж боломжийн сайхан мэргэжил бол. Энэ мэргэжилдээ би бахархдаг. Энэ мэргэжлээрээ ерөнхийдөө би бол одоо өөрийнхөө чадлыг хүртэл явна гэж бодож байгаа шүү дээ. Өөрийнхөө биений чадал хүртэл. Хэзээ хүртэл би хэвтэрч зарах юм, бараг тэр хүртэл явна гэж бодож байгаа шүү дээ. Эхнэр маань анх энд ирэхдээ тогоочоор ирж байсан. Тэгээ бид хоёр, манай эхнэр энд байна. Тэгээ бид хоёр цуг ирж ажиллаж байсан. Тэгээд анх энэ уурхайд чинь би 19 настай ирж ажиллаж байлаа. Тэгээ одоо ингээ эргээд харахад бол хоёр хүүхэдтэй, тэгээд сайхан өнөр өтгөн гэр бүл болоод аж амьдрал манд дээшлээ сайхан амьдарч байгаа. Анх ирэхэд нэг хоёр гэрэл байсан шүү дээ. Тэгэл нэг дөнгөж нэг байшин торхон босгож байсан. Тэгэл төсөөлөчгүй байсан шүү дээ. Юу уурхай муурхай ямар юм ямар газар ажиллаад байгаа юм те. Залуу хүмүүс бараг уулын мухард бараг яв юм овыг шантрах үе байсан л та. 2007 он хүртэл аж ахуйн ажил хийгээл тогооч хийдэг байж байгаад анхныхаа хүүхдээ төрүүлээ 2007 онд ирсэн чинь уурхай чинь эхэлсэн. Аймар гоё болсон байсан шүү дээ. Гэнэт аймар олон ажилчтай. Тэгэл сайхан амьдрал цаашдаа үргэлжлэнэ л гэж бодож байна. Энэ уурхайтай хайртай. Угаасаа энэ уурхай чинь бид хэд энийг яаж зайлшгүй амьдралын нэг утга учир. Би энэ компанид жолооч хийж байсан. Тэгээд 2004 онд наашаа уурхай нүүхэд 2 3 гэр ачаад нэг энд ирээ. Тэгээд тэрнээс хойш энд ажиллаж байна да. Тэгээд энэ компани ч одоо эхлээд нэг 30 таа ирсэн. Сүүлд нь нэг цагаан пуусаа нэг Японы тэрэгтэй болоод сүүлд нь бас нэг кран нэг хэсэг барьж жигнэлээд. Тэгээд тэрикс дээр бас нэг 2 жил ирдээ явсан. Ажиллаж билүү? Тэгсэн тий? Ажилласан шүү дээ. Зөндөө л сайсан байна да. Аа, улаан машин энэ тэр улаан машин дээр бас нэг хэсэг явсан. Тэгж байгаа 2012 онд <coughs> суудлын хэсгийн механик болоод одоо 2 жил гаруй болж байна да. За намайг Анхбаяр гэдэг. Би ч одоо 2004 оны 5 сарын хэдэнд энд уурхайд мал эрхэмлэгчтэй ажил ийм уурхай нэгтгэж гэж орж ирсэн. Тэгээ энэ Бадрах дээр очиж ажилд орж ирсэн. Тэгээд за хэдэн настай вэ л гэж 17 настай байсан чинь жоохон нас тиймэрхүү байна л гэж хэлж байсан. Нас арай бага байна гэж хэлж байсан. Тэгээ чи энэ ажлыг хийж дийлэх үү гэсэн чинь ямар хийж дийлэх байхаа л гэсэн. За тэгээ өөрөө дийлэнгүү л тэгээд ажилд ороод тэгээ барилга дээр энэ ажлын орон байр гал тогоо эднэртэй нэрч туслах хийчихсэн. Амьдрал бол өөрчлөлтөө энэ компанид ажиллаад яг унах унаатай тэгээд дүүгээ сургууль соёлтой сургаж би мэдлэгтэй болгож лээ. Дүү мүүгээ гэр бүл болох тусад нь гаргаад тэгэл өвөө эмээ өвөө ээж эднээс аваад би өөрийгөө 100 тонны тэрэгс бариа явж гэж нэр нь зүйрлэх шиг байсан. Тэгээд барьдаг л юм байл. Ажил хийгээ амжилт хүрдэг л. Аа, 2011 онд залуучуудын холбооны шилдэг залуу алтан медаль авчихсан. 2013 онд уул уурхайн ер нь жил хүндэт медаль. Би анх энд ирээд одоо Мэдгэн хоёр нийлээд ажилчдынхаа хоолыг хийдэг гэсэн тогооч юм. Тэгээ бас нярав хийн. Түгээгчээ хийн гэл их давхар давхар ажлыг хийдэг байсан тий. 26-нд нэг гэр мөрөө ачаал ачааны машинд тэгэл хоол хүнс хүмүүс ажил зарим нэг ажилчид нь ингээ ирж байхад яг цаснаар ирээ сэлэнгээс чинь өдөр гарсан юм аа. Тэгээд газраа авсан их сайн мэдэхгүй. Энэ зам нь их сайн байгаагүй шүү дээ. Бас яг наашаага эрүүгээс наашаа. Нөгөө бугантын гүрнээс салаад явж байгаа зам чинь бас нэг машин тэр цөөхөн явдаг гэсэн юм шиг л. Тэгээ цаснаар ирсэн болохоор их цастан. Тэгээд нөгөө одоо энэ улаан даваа гэдэг энэ давааг машин маань ингээд гарч чадахгүй их цас мас ухаал. Тэр газар арай очиж хүрээгүй замдаа хонж исэн бид нар. Тэг чинь бүр энэ бараг өвдгөр цацсан цастай байдаг гэсэн шин. Тэгэл тэр шөнө чинь бид нар юу гэрээ барьна гэж байхгүй шүү дээ. Тэгээ энд нөгөө зуслангийн айлуудын нэг юм зуны шургааг маягийн төлөө мөлөө байсан. Тэрийг ингээл галын наад юм шиг босгоод асаагаал гал түлээл хонжсон. Энэ хэдийнхэн би бас сонголтыг бас буруу хийгээгүй байх гэж боддог. Тэр утгаараа өнөөдөр бас энэ хэд маань бас боломжийн сайхан одоо амьдралтай гэр бүлтэй ингээ сайхан ажиллаж амьдраад зарим нэг нь одоо бас тэргүүний ажилтан ажилчин болох ийм хэмжээний ажил үйлээ хийгээ явж байгаа. Болд төмөр Ерөөгол компанийн гол төсөл нь Баянголын төмрийн хүдрийн уурхай. Баянголын уурхай нь төв, баруун, зүүн гэсэн гурван тогтцтой. Төв хэсэгт нарийвчилсан хайгуул хийгдэж байгаа бөгөөд зүүн, баруун хоёр хэсэгт ил уурхайн системээр ашиглаж байна. Засал заагдсанаар бол бид бас 13-аас 23 жилийн насжилтайгаар баруун зүүн, барууны нь бол 2007, зүүн 2008 онод хослон зэрэг ил уурхайгаар ашиглахаар заагдсан байсны дагуу ашиглаж байгаа. За үүний дараагаар бол 2013 онд бол хүчин чадлыг нэмэгдүүлснээр жилд 6 сая тонн хүдэр олборлохоор мөн нойтон баяжуулалтын аргаар сонгохоор техник эдийн засгийг шинэчлэн тодотгосон байна. Хэсгийн хувьд гэх юм бол 2007 оноос хойш ерөнхийдөө үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Одоогоор нийтдээ бол 23 мянган сая тонн метр куб үрс буулж 13 сая тонн хүдэр олборлоод байгаа. Хэсгийн хувьд одоо 205 ажилтантай 15 инженер техник ажилчтайгаар үйл ажиллагаа явуулж байна. За уурхайн хувьд бол тээвэртэй хөрс суулттай ашиглалтын системтэй хүдэр олборлож хүдэр баяжуулах үйлдвэрүүдийг одоо хүдрээр хангах ийм зорилготой ажиллаж байна. За манай баруун биет маань нийт 96 ажилчинтай байгаа. Баруун биетийн маань яг үндсэн нөөц гэх юм бол 24 сая тонны нөөцтэй юм хүдрийн уурхай байгаамаа. Тэгээд ерөнхийдөө насжилт гэх юм бол манай уурхай маань 35 6 жилийн тийм нөөцтэй тийм уурхай байгаамаа. За тэгээ манай баруун биет маань ер нь зүүн биетээ бол зүүн биетээс ялгарх юм зүйл гэвэл ер нь бол конвейеруудаар ялгарч байгаа. Тэгээд өрөм уулын ажил конвейер энэ тэрээ ер нь комплекстэй ерөнхийдөө бүгдийг өөрсдөө бие даан хариуцж ингэж явуулдгаар ер нь онцлогтой байгаамаа. За манай уурхай бол 2012 онд байгуулагдсан. Энд бол дан Монгол ажил, Монгол операторууд ажиллагаар онцлогтой үндэсний 100% хөрөнгө оруулалттай уурхай байгаа. Манай уурхай нь нийт 31 ажилчинтай. Бусд уурхайнуудыг бодвол онцлог давуу тал нь бол бид нар ер нь дан өөрсдөө бүх юмыг шийдэж хөрөнгө мөнгө өөрсдөө босгож ингэж ажиллаж байгаагаар бас бусд уурхайг бол онцлог болоо гэж бодож байна. За манай хуурай баяжуулах үйлдвэрийн хэсэг маань болохоор нийтдээ 7 үйлдвэртэй. Тэр юун дээр доор баруун уулын хэсэг гэх тэр маань бол тусдаа байдаг. Тэрнийгээ орох юм бол нийтдээ 9 хуурай баяжуулах үйлдвэртэй. Тийм уурхай байгаа. За тэгээ манай хуурай баяжуулах үйлдвэрийн маань хүчин чадал гэх юм бол ер нь бол хоногтоо бүх үйлдвэрүүд маань бүгдөөрөө нийлээд хоногтоо 24 цагтаа 22 мянган тонн хүдэр гаргах тийм хүчин чадалтай. Дотроо болохоор жоохон янз янз л та бүгдөөрөө. Зарим нь 250 тонн өдөр гаргана, зарим нь 195 тонн өдөр гаргана, тэгээд янз янз 180 тонн өдөр гаргах тийм хүчин чадалтай тийм янз янзын баяжуулах үйлдвэрүүд байна да. Ер нь бол хуурай баяжуулах хүдэр маань бол уулнаасаа янз янз гарч байгаа л да. Ерөнхийдөө бол нэг 42 3-тай 3 агуулгатай тийм хүдрүүд гарч байгаа. Тэрийгээ тэгээ баяжуулаад нэг 60 мартай, 62 3-тай тиймэрхүүгээр одоохондоо хуурай аргаар баяжуулж байгаа. Одоо тэгээд нойтон баяжуулах үйлдвэр маань баригдах юм бол тэрийгээ өшөө өндөр, өшөө сайн баяжуулдаг болно, усаар угааж тийм байгаа. Одоо тэгээд нойтон баяжуулах үйлдвэрийн маань төсөл нь үндсэндээ батлагдчихсан. Суурь тавиад одоо эхэлж баригдаж эхэлж байгаа. Ажилтан бүр аюулгүй ажиллагааны заавар дүрмийг алхам тутамдаа мөрддөг болгон аюул ослгүй ажиллаж байгаа нь Болд төмөр Ерөөгол компанийн амжилтын нэгэн том үзүүлэлт юм. Хөдөлмөр бол аюулгүй ажиллагааны сургалтанд сайгаруулалтанд тогтмол хамрагдана. Ажилд гарахын өмнө аюулгүй ажиллагааны зааварчилгаа болон ажлын нарийдыг тогтмол авч гарна. Техникийн бүрэн бүтэн байж машин техникийн тойрох үйлчлэгийг хийсний ард ажилд гарна. Бороо манан татвал ажил зогсно. Тийм зам харагдахгүй зохицол орчин хязгаарлагдвал ажлыг зогсоон. Ээлжийн мастерын нарийдын дагуу зааварчилгааны дагуу зогсооно. Сүүлийн хэдэн жилүүд дандаа өвлийн цагт манайх нөгөө сургалт хөдөлмөр хамгаалал аюулгүй ажиллагааны талын сургалтууд их заагддаг. Тэрэн дээр бүгд дандан давтан заагдаж явдаг энэ. Байгаль орчноо хамгаалах, нөхөн сэргээлт хийх нь хариуцлагатай уул уурхайн нэгэн чухал үзүүлэлт байдаг. Болд төмөр Ерөөгол компани энэхүү үүргээ нэр төртэй биелүүлж, байгалийн нөхөн сэргээлтэд онцгой анхааран ажиллаж байна. Олборлолт эхэлсэн цагаас манай компани байгаль орчны асуудлаа орхигдуулалгүйгээр байнга хамтд нь авч хэрэгжүүлж ирсэн. 8 оноос хойш өнөөгийн байдлаар нийт 100 га талбайд баяжуулалтын ажлыг мэргэжлийн байгууллагаар хийж гүйцэтгүүлээд байна. Манай компани нэг давуу тал нь гэх юм бол бид Сэлэнгэ аймгийн Ерөөл сумын нутагт тусгай зөвшөөрлийн талбай маань байдаг. Энэ сумын маань 3 дугаар багт ойжуулалтын мэргэжлийн байгууллага 10-аад мэргэжлийн байгууллагатай ойжуулалт хийх. Тэгээд тэдгээр байгууллагуудтайгаа байнгын гэрээтэйгээр бид ойжуулалтын ажлыг дүйцэл хамгаалах ажлыг хийж гүйцэтгүүлээ явж байгаа. Манай Сэлэнгийн бүс нутаг маань ерөнхийдөө 2002 оноос хойш 4 жил дараалаад түймэрч чадсан. Ихэнх талбай нь бол сэргэн ургах чадвараа ер нь алдсан бүс нутаг байгаа. Тэгээд тийм учраас тэр сэргэн ургах чадвараа алдсан талбайд бид нар өөрийн хөрөнгөөр ойжуулалтын ажлыг зохион байгуулалтаар авч хэрэгжүүлж байна. 2012 онд 3.8 мянга талбайд нийт 5 төрлийн жимсний мод бут сөөгийг тарьж ургуулсан байгаа. 2013 оноос эхлээд ихэнх төрлийн мод бут маань жимсээ өгж эхэлсэн. Бид энэ талбайгаа ажилчдынхаа чөлөөт цагийг өнгөрүүлэх жимсний цэцэрлэг хүрээлэн болон битүменийн хэрэгцээг хангах, хүнсний хэрэгцээг хангах зориултаар барьж байгуулсан байгаа. Мөн цэцэрлэгт ногоон байгууламжийг нэмэгдүүлэх зорилготойгоор энэхүү талбайг байгуулсан. Манай улсад уул уурхайн аливаа төсөл хэрэгжүүлэхэд учирдаг хамгийн том бэрхшээл бол дэд бүтцийн сул хөгжил. Гэвч Болдтөмөр Ерөөгол компани олборлолт баяжуулалтын үйл ажиллагаагаа эхлэхээс өмнө дэд бүтцийн асуудлаа өөрсдийн хүч хөрөнгөөр шийдвэрлэж чадсан юм. Энэ нь бусад уурхайгаас ялгарх тэдний давуу тал билээ. Эрчим хүч, харилцаа холбоо, авто зам, тэр дундаа Монголд анх удаа хувийн хэвшлийн хөрөнгө оруулалтаар тавигдсан төмөр зам зэрэг дэд бүтцийн цогц бүтээн байгуулалтыг хийж босгох зам дардан шулуун байгаагүй. Энэ манайх бол Монголд анх удаа хувийн төмөр зам барьснараа одоо Монголын төмөр замын том бүтээн байгуулалтанд бид нар үлгэр жишээ болж явж байгаа бас бахархаж байна. Уул уурхайн одоо энэ хүнд ачааг бол ингэж вагоноор тээх нь бол илүү ашигтай, үр дүнтэй ингэж үздэг. Ер нь бол зоригтой. Ямар нэгэн одоо яам тамгын газрын ямар нэгэн хүний хүнд суртлаар болоод бид нар энийг эхлээгүй бол одоо энэ нөгөө нэг яригдж байгаа нэг урд зам шиг л байна шүү дээ. Ярьсаар байгаад одоо бид нар 3 4 жил аваа ичлээ, тийм үү? Цаг сайхан байхад л ярьсан, мөнгөтэй байхад л ярьсан шүү дээ улс орн маань. Бид нар тэрнгээрээ бас бахархалтай. Болдтөмөр Ерөөгол компаниар авгуулсан бүтээн байгуулалт бүрийн цаана ирээдүйгээ нэгэн сэтгэлээр харсан ажилтан бүрийнх нь хүч хөдөлмөр хөлс шингэсэн юм. Өдөрт одоо дунджаар хоёр галт тэрэг буюу нэг явуултандаа 5000, за хоёр явуултаар тооцох юм бол 10,000 орчим тонн өдрийг тээвэрлэж байгаа, ачиж тээвэрлэж байгаа. А бүрэн хүчин чадлаар ажиллах юм бол энэ тоо өшөө нэмэгдэх юм бүрэн боломжтой. Өөрөөр хэлбэл манайд одоо яг өнөөгийн нөхцөлд байгаа одоо хүчин чадлаа бол бүрэн дүүрэн байдлаар ашиглаж хараахан юм чадаагүй байгаа. Ер нь бол цаашдаа бид нар бол ер нь энэ замын маань эцсийн үр дүн бол жилд 10 сая тонн хүдэр тээвэрлэх боломжтой тийм зам. Төмөр замыг хүн хүлээж аваад одоо маш их гайхаж байсан шүү дээ. Манай найз нар төмөр замын удирдах газар ажилладаг. Амралтаараа ирээд сонирхол үнэн агуу тавьж байгаа зам. Цариг нарыг замын хэвийн стик энэ гэж маш гайхдаг байна. Одоо төмөр замаар тавих чинь стик гэж вагоны түгдэг түгдэг гэдэг тийм байхгүй шүү дээ. Баянгол төмөр зам нь 2008 оны засгийн газрын 114 тоот тогтоолоор олгосон зөвшөөрлийн дагуу Болдтөмөр Ерөөгол компани уул уурхайн зориулалттай хүнд даацын төмөр замыг 2 жилд барьж байгуулсан юм. Манай төмөр зам барих зөвшөөрлийг өгөхдөө Сэлэнгийн оройнд төмөрийн хүдрийн стратегийн ордуудын чиглэл тавих засгийн газрын чиглэл өгсөн. Тэрнийхээ дагуу бид нар тавьж хийсэн. Ингэхээр бол төмөр замын ирээдүй бол ганцхан Болдтөмөр Ерөөгол биш. Бусад ижил төрлийн одоо төмөртэй уурхай, Эрдэс, Хустай нуруу, бусад одоо ижил төрлийн уурхайнуудын хүдрийг тээвэрлэх үндсэндээ бол бидний хувьд бэлэн болсон. Одоо үндсэндээ манайхаас салбарлаад бусад уурхайнууд төмөр зам тавих богинохон хэмжээний төмөр зам тавиад ингээд экспорт гаргахад бид бэлэн болсон. Төмрийн хүдэр олборлогч тус компани олборлосон төмрийн хүдрээ зах зээлд хүргэхээр шороон замаар тоос манарган тээвэрлэж байсан бэрхшээлтэй он цаг ч бий. А энэ улс ардын аж ахуйд энэ тээвэрт бол маш их өндөр үүрэг гүйцэтгэдэг гэж би ингэж боддог. Яагаад гэвэл уул уурхайн одоо энэ өсөр хүнд ийм их ачааг вагоноор тээвэрлэж одоо явуулж байгаа нь бол байгаль орчин тэгэл энэ Монгол орны тээврийн үйл ажиллагаанд бол маш их дөхөм үзүүлж их ашигтай тээвэр энэ бол зөв тээвэр. Харин өнөөдөр Сэлэнгэ аймгийн Шаамар, Жавхлан, Ерөө сумлыг дамжин 80 гаруй километр үргэлжлэх төмөр замаар зөвхөн төмрийн хүдэр төдийгүй нүүрс, тариа будаа, хүнсний ногоо зэрэг нутгийн иргэдийн амьдрал ахуйд шаардлагатай ачаа барааг тээвэрлэж байна. Төмөр замын тээврийн ашиг тустай асуудалгүй зум орон нутаг нийт сайн боловсны хүчинд бид нар бол үндсэн ажилчдынхаа төмөр замчдынхаа 60 70% сум орон нутгаас авсан. Тэднийг мэргэшүүлж мэргэжлийн дээшлүүлж төмөр замчин болгож сургаж ингэж компани хүчээр сургалтанд явуулж хөрөнгө сургууль төгссөн залуучуудыг бас энд өөрийнх нь нийгмийн асуудлыг шийдэж тогтвор суурьтай ажиллуулах энэ боломж бололцоог хангаж өгснөөр өнөөдөр ингээд манай төмөр зам бол тасралтгүй хэвийн энэ найдвартай үйл ажиллагаагаа явж байна. Асар богино хугацаанд их хүч хөдөлмөрөөр бүтсэн төмөр зам байгаль орчин хөрсний доройтол тоосжилтыг бууруулснаас гадна орон нутгийн хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулсан эдийн засаг, экологийн эерэг үр дүн дагуулсан үнэ цэнтэй бүтээн байгуулалт болсон юм. Манай Баянгол төмөр замын хэмжээнд бол нийтдээ 3000 гаруй ачааны вагонтой. Үүнээс 1000 орчим нь бол Оросын Холбооны улс төсөлд үйлдвэрлэсэн вагон байгаа. 2000 гаруй нь бүгд найрамдах Хятад улсад үйлдвэрлэсэн харьцангуй шинэ вагонууд байгаа. За, зүтгүүрийн хувьд бол манайх 12 ширхэг бүгд найрамдах Хятад улсад үйлдвэрлэсэн сүүлийн үеийн өндөр хүчин чадалтай эдийн засгийн хувьд харьцангуй хэмнэлттэй ийм зүтгүүртэй. Оросын Холбооны улсад үйлдвэрлэсэн сэлгээний зориулалттай 3 зүтгүүр, ингээд нийтдээ 15 зүтгүүртэй төмөр замын хэмжээнд ажилладаг. Ер нь манай энэ төхөөрөмж одоо яг одоохондоо бол Монголд ерөөсөө анх удаа энэ модуль компьютер захиргааны төвлөрөлтийн төхөөрөмжүүд Монголд одоо манай компани нэвтэрсэн. Энэ бол ерөөсөө удирдах, хянах ажиллагаатай. Удирдна гэдэг нь одоо гадаа байгаа зам сумууд байна шүү дээ. Олон зам сум дохионууд байна шүү дээ. Энийг дээр одоо удирдах дэлгэцэн дээрээс жижүүр удирдаад ингээд бүх ажиллагааг явуулна. Нэгдүгээр. Хоёрдугаарт энд байгаа юм бүгдийг хянана. Одоо тэр вагон нь одоо хаана зогсож байна, хаашаа орсон, хэдэн цагт орсон бүгдийг нь одоо бичиж энд хадгалдаг. Өөрөөр хэлбэл энэ дээр байгаа бичлэг байна шүү дээ. Жилээс 3 сарын хугацаанд хадгалагддаг. Одоо ямарваа нэгэн алдаа эндэгдэл гардаг юм уу, техникийн юм уу, хүний буруу үйлдэл болох юм бол энэ дээрээс уншаад л ерөөсөө. Тэгээд яг компани зардлаар бас мэргэжилтэн залуучуудаа аваад бас энэ үйлдвэр дээр дадлага хийсэн шүү дээ. Үйлдвэр дээр дадлага хийгээд тэгээд үйлдвэрийн хүмүүсүүдтэй хамт угсралцаад тэгээд одоо ингээд 4-5 жил одоо маш найдвартай сайхан ажиллаж. Ажилтны хэсэг бол бас энэ компани үйл ажиллагааны бас би бол гол хэсэг нь гэж өөрөө боддог. Яагаад тэгэхээр яг одоо ажилтнанд бүх одоо төмрийн өдрийг бэлддэг, ачдаг, вагонд ачдаг. А энэ вагонд ачиж байгаа хэсэгт бол яг одоо стандартын ачилт байдаг юм уу, тийм ээ? А жин хэмжүүр нь яг тоон жин нь таарчих барих энэ дээр бол байнгын хяналттай ажилладаг. За, тэгээд анх одоо 2007 онд манай компани ер нь вагон ачилт хийж төмрийн өдөр ачиж байсан түүхтэй юм лээ. А тэгээд тэрнээс хойш бол одоо хөгжсөн түүх гэвэл одоо ер нь харьцангуй шал ондоо болсон. Бид нар анх дулаан хаанд бол одоо механик ажиллагаатай вагон жингээр вагон пүүлээд гаргадаг байсан. Аа тэгээд тэрийг бодоход одоо бол 280 тонны электрон жингээр одоо бүх вагоноо нэг бүрчлэн жигнэж ингэж юу яаж байгаа ажил үүргээ хийж байна. Цагаан хаалга бол бусад өртөөнөөс юугаар ялгаатай гэхээр энэ Улаанбаатар төмөр замтай бид нар ачаатай хоосон вагоноо хүлээцдэг. Энэ нөгөө нэг Улаанбаатар төмөр замын маань таварын касс манай дээр байрладаг. А энэ дээр вагооных нь үзэгч нар, а тэр ачаа вагон хүлээн авагч нар нь таварын касстайгаа бүгд энд манай дээр хамтарч ажилладаг. Тэгээ 24 цагаар хамтдаа. Тус компани эрчим хүчээ нэмэгдүүлэхээр Дархан уулын ангиас Баянголын уурхай хүртэл 103 км урт 110 кВт-ийн хоёр хэлхээх цахилгаан дамжуулах шугам 50-аас 70 мегаваттын дэд өртөө барих ажлыг гүйцэтгэж байна. 2015 онд бүрэн ашиглалтад оруулахаар төлөвлөжээ. Энэхүү шугамыг татснаар уурхайн үйлдвэрлэлээс гадна ойролцоох сумдыг байнгын цахилгаанаар хангах боломж бүрдэж байгаа юм. Болд төмөр Ерөөгол компани Баянголын төмрийн хүдрийн уурхай үйл ажиллагаа явуулж байгаа Сэлэнгэ аймгийн Ерөө сумын хөгжилд бүтээлч хувь нэмрээ оруулсан хөрөнгө оруулалтыг өнгөрсөн 10 жилийн турш тасралтгүй хийж иржээ. Өнөөдрийн байдлаар одоо сум орон нутгийн хэмжээнд бол байгуулагдсан цагаас эхлэн 2 тэрбум гаруй төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээд байна. Энэ жил бас манай сумын 90 жилийн ой тохиож байгаатай холбогдуулан бид бас сум орон нутагт 400 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн. Одоо өнөөдөр гэхэд 1.3 км газар Болд төмөр Ерөөгол компани хөрөнгө оруулалтаар хатуу хүчлэлтэй зам тавьсан төв дотроо. Тэр нь бол дууссан юм чинь өнөөдрийн байдлаар. За 2.1 км газар хайрган хүчлэлтэй сайжруулсан замын ажил нь эхэлсэн. За нэг 40 50% явж байгаа шиг байна одоо ажил нь бол. А энийг бол одоо 90 жилээс өмнө хийж гүйцэтгэнэ гэсэн чиглэлтэйгээр ажиллаж байгаа. Ерөнхийдөө одоо Болд төмөр Ерөөгол компани удирдлагуудтай холбогдож уулзалдаад хэтийн бас бодлого төлөвлөлтөд ярилцж байгаа. А тэгэхээр бид нар 2021 он хүртэлх хэтийн ерөнхий төлөвлөгөөн дээрээ инженерийн байгууламжтай одоо орчин үеийн сүүлийн одоо тохижилттой тийм суурин асуудлыг шийдвэрлэхээр ярилцаж байгаа. А тэр нь бол одоо яг замын ар талд бол нэг ч айлд өгөөгүй байж байгаа. Яг тэрийг бид нар тэнд таталцах тэр газрыг. За жишээ нь одоо Болд төмөр Ерөөгол компани гэхэд ажилчдын орон сууцыг одоо ерөөдөө төвлөрүүлж шийдэх. Тэрийг бараадуулж ийм чиглэлээр одоо цаашдаа холбогдож ажиллана гэсэн хандлага яригдаж байгаа. Одоо 10 жилийн өмнөхийг бол сайхан их сайхан болж шít. Хүмүүс жир шилжиж ирж гэн ерөөгийн байшин барилга ер нь их сайхан хөгжсөн байгаа шүү дээ. Ингээл хүмүүс нь цалин мөнгөтэй энэ уурхайн буянд ингээд ажиллаж амьдраад сайхан болсон, маш сайхан болсон. Би чинь олон хүн чинь хүүхдээ жидэг. Зарим нь одоо энэ уурхай тоосгонд ажиллаж гэн, зарим нь тогооч хийж гэн, ах дүү нар их олон хоёр талын хүн чинь олон хүүхдээ бүгд ийшээ ажиллаж байгаа. Тэгээ өшөө ерөөгийн хүмүүс зөндөө ажиллаж байгаа байхгүй. Оюутны сургалтын тэтгэлэгт хөтөлбөр, хүүхдийн цэцэрлэг өргөтгөх, лингафоны танхим байгуулах зэргээр хүүхэд залуусын боловсролд чиглэсэн оюунлаг хөрөнгө оруулалтыг Болд төмөр Ерөөгол компаниас хийж иржээ. Ерөөл сумын засаг дарганы зүгээс бидний ажлыг одоо үргэлж дэмжиж ирсэн. Тийм учраас бид бол хамтдаа хөгжье. Одоо энэ хэмжээгээр одоо сум орон нутгийн бүх иргэдийг ажлын байртай болгох, сум орон нутгийн иргэдийн одоо амьжиргааг дээшлүүлэхэд одоо компани зүгээс нийгмийн хариуцлагынхаа зүгээс ч гэсэн хувь нэмрээ оруулж байгаа гэж ойлгож байгаа. Уурхайн ойролцоо шаврын орд илрүүлснээр 2013 онд ашиглалтад оруулсан тоосгоны үйлдвэр нь жилд 8-аас 10 сая тоосго үйлдвэрлэх хүчин чадалтай. Үйлдвэрээ түшиглэн нойтон баяжуулах үйлдвэр болон бусад томоохон төслүүдийнхээ барилга байгууламж, ажилчдын орон сууцыг барихаас гадна орон нутагт үйлдвэрийн үнээр барилгын материал нийлүүлж, бүс нутгийн иргэдийн хэрэглээг эко тал руу хандуулах байгаль орчны зорилтыг давхар хадгалж байна. Сэлэнгийн норойнд байж байгаа бүх сумд бүгд модон тайрч барилга барьж байгаа байхгүй. А тэгвэл энэ байхгүй болох ёстой юм аа. Нөгөө барилгын бүтээгдэхүүнийг бид нар үйлдвэрлэж өгөх бололцоотой юм аа. Орон нутагт ашиг боломж хүндээ байгаа. Хүнд нөхцөлд хүчийг үзэн хөдөлмөрлөж буй ажилтнуудынхаа төлөө тавих анхаарал халамж, ажиллах нөхцөл, аюулгүй ажиллагааг хангахаас гадна амьдрах тав тухтай орчныг бүрдүүлэхээс эхэлнэ. Тэгэл анх нэг 10 хэдэн хүн тэгэл барилга барьж ирсэн хүмүүс гэл жоохон ажилчид бид нар нэг 2007 он хүртэл ажилласан чи бүтээн байгуулалт нь бол нэг 4 оноос 7 он хүртэл явагдсан. Тэгэл тэгээд станц цахилгаан станц байгуулагдаад тэгээд тогтой болчихж байгаа шүү дээ. Анх бид нар ихэд тог ч байхгүй байсан юм чинь. Тэгэл бохирын асуудал шийдэгдээл цэвэр бохироос татаал тэгэл яг нөгөө хөдөө гэдэг утгаараа биш нэг аймгийн төвд байгаа юм шиг л амьдарч эхэлсэн л дээ. Тэгээд тэр утгаараа ч гэсэн манай ажилчид бол аюу сэтгэл өндөр байдаг шин. Гаднаас хүмүүс ирсэн ч гэсэн яг ингээд бүгд энэ нийтийн байранд халуун цэвэр устай тэгээ тохилог юм байранд амьдардаг. Ажилчдын нийгмийн асуудал нь бүгд шийдэгдсэн байдаг. Тэр утгаараа бас ажилчдын тогтвор зуршил ч гэсэн сайн байдаг. Сайхан амт олон дотор ер нь их сайхан ажиллаж байна уу. Эвсэг сайхан амт олон байна. Энэ уурхайн зүгээс ч гэсэн одоо ер нь бидний энэ ажил амралтын цаг энэ хоол унд байр орон сууцны талаар бол их анхаарал тавьж байгаа. Гэрээс интернетэд орно ерөөсөн. Тэгэл гар утаснаасаа ч орчин, компьютераасаа ч орчин бүх ажилчдын байранд оруулаад өгсөн байгаа. Тэгээд телевизийн 22 сувгийн бас антентай ажилчдын байранд тий холбогдоод өгсөн. Сая өнгөрсөн жилээс нөгөө G-Mobile компанитай бас гэрээ хийгээд G-Mobile-ийн сүлжээ бас байгаа гар утасны. За манай өрөөнийх Ганбаатар манай үйлдвэрийн усан фанзны оператор. За ингээд. Даваасүрэн бас усан бааз, Гантулга бас үйлдвэрт ажилладаг Фовкад барьдаг. Би өөрөө уулын хэсгийн тэсэлгээч. Ер нь бол манай компани чинь орон нутгийн иргэд их ажилд их нэмждэг шүү дээ. Одоо энэ би манай өрөөнд чинь гурван гэхэд Ерөөгийнх. Тэгээ би өөрөө Сэлэнгэ Бугантынх. Манай орон нутгийн ажилчид. Ажлаас бус цагийн хангамж ер нь сайн шүү дээ. Ер нь жилээ цаг өнгөрөөлөх бололцоо энэ хангагдсан. Зурагт үзэн заалан тоглоно. Тэгэл хөгжмөө тоглоно. Манайх чинь тэ байрандаа вайстай интернетээр аялчихна. Тэгээ жилээ цаг ер нь бол үр бүтээлтэй өнгөрч болно. Тэгээ ер нь тэгээд зуран жаргалаа хуваалцаал. Ер нь тэгэл найзуудтай манайх чинь яг 3-4 жил хамт ажилласан улсууд. Тэгэл хамт олон маань бүгдээрээ л найз шүү дээ. Дандаа л үе тэнгийн залуучууд. Ургах нарны өнгөтөө дурлал хайрын элчтэй үерх даасан андууд дуулах хүсэл нэгтэй дуутай өдрүүд минь. Баянголын уурхайн ажилтнуудын дийлэнх нь залуус. Залуусын байгаа газар дуу хуур хөгжөө наргаанаар дүүрэн. Энэ залууст уулыг нүүлгэж, усыг эргүүлэх их хүч бий. Болд төмөр Ерөөгол компанийн хамгийн том хөрөнгө бол оюунлаг, чадварлаг Монгол мэргэжилтнүүд юм. Тэд компанийнхаа хамгийн үнэ цэнтэй баялаг билээ. Айсуй он жилүүдэд Монголын уул уурхайн салбарыг авч явах үндэсний мэргэжилтнүүд юм. За, өнөөдрийн байдлаар бол 20-од инженер техникийн ажилтнууд байна. 20 хоног ажиллаад 10 хоног ажилладаг. Тийм вахтын системээр ажиллаж байна. Миний хувьд бол ер нь уурхайн талаар ямар ч ойлголтгүй л анх ирж байлаа. 21 настай залуу ирж байлаа тий. Тэгээд өмнө ажил хийж ийсэнгүү анх удаа л уурхайд ирж ажил хийж үзэж байлаа. Тэгээд туслах ажилчнаас нь ахуулаад ажиллаж байсан. Тэгээд сайхан хамт олонны дунд үнэхээр хамт олон бол их сайхан бүрдсэн хамт олон. Одоо л яг гоё ингээ жигдрээд хамт олон бол бүр бие биенийгээ ойлгоцсон тийм сайхан. Тэгээд хувийн амьдрал дээр гэхэд бол одоо би анх энэ компанид орохдоо эхнэр хүүхэдгүй байлаа. Тусдаа гарч амжаагүй байлаа. Тэгээд унаа тэржгүй байлаа тий. Тэгээд одоо бол ер нь амьдрал бол ерөнхийдөө тэгшрээ төлөвшөө тусдаа гараад өнгөрсөн жил хуримаа хийсэн тий. Иймэрхүү сайхан болж байгаа л да. Ер нь экскаватор чинь ер нь л уурхай ихэнх нь нуглаа шүү. Тэгээ ихэнх ажлыг нуглаад л хийгээл явна. Гоё нь гэвэл одоо экскаватор чинь ер нь л одоо бүх техникийнх нь дундаа л бараг хүндлэгдээл явчихна даа бараг л. Одоо тэрэгсийн операторууд бол машинч нар бол экскаватор чинь гайгүй хүндлэн шүү дээ. Тэгээ манай дээр одоо сайн экскаватор зөндөө шүү дээ. Олон одоо удаж байгаа экскаватор. Ер нь жоохон хатуу тиймэрхүү том том чулуутай ч гэдэг юм уу тийм газартай ер нь л сайн хүмүүсээ л оруулна. Тэгээ 2010 онд анх энэ уурхайд ирчээд 50 тонны тэрэгсэн дээр анх гарч исэн. Тэгээд 50 тонны тэрэгсэн дээр гарч байгаад дараа жил нь компани зүгээс бид хэдийг юу яагаад 10 жолооч нийтдээ урагшаа өөр Монгол хотын Өвөр засаг орны юунд Бугат хотод 100 тонны сургалтад 100 тонны тэрэгсийн сургалтанд бид нар хамрагдаж явж ирсэн. 11 оны хавар явж байсан. Сургалтанд яваад тэгээ сургалтанд явж ирчээд буцаж яваад тэрэгсүүдээ замын үүдээс бид нар 10 жолооч өөрсдөө очиж 10 тэрэгсээ уурхай дээр авчирч байсан. Цэргийн албаа хаагаад ирсэн. Хааж ирчээд 2009 онд яваад 10 онд халагдаж ирээд. Энд урд нь би энэ хамгаалтанд идэг гэсэн. Тэгээд 5 очин сургалтанд суугаад тэгээд шууд энэ чинь ажилд орсон. Анх би яг нэг энэний яг доотлын жижигийн 888-г барьдаг байхад бол барьж байхад бол эхэндээ бас тэрийг бас их том байна гэж боддог байсан. Тэгээд ажлын бүтээмж нь арай дээр юм байна гэж бодоод. Тэгээд сүүлд энэ орж ирснээс хойш энэ дээр гарч ирээд энэ бүр хамаагүй дээр юм билээ ажлын бүтээмж нь. Тэгээд анх яхахтаа гарахдаа жоохон сандардаг байсан. Тэгээд одоо ч бараг л энэ дээр асцсан дээ. Ер нь уурхайд ажилласнаараа би их бахархдаг шүү дээ. Ер нь найз нөхдөд очоод би одоо уурхайд ажилладаг гэдээ ярихад бол манай найз нар хаана ажилладаг гэхээр Болд төмөр Ерөөгол гэл тэгээд ингээ ярихад бол үнэн бахархдаг. Энэ уурхайд ажилд орсноос хойш бол амьдрал бол өөрөө ер нь цалин бол ер нь их тогтвортой өгдөг. Ер нь анхнаасаа ер нь анх бол орж байхад бол цалин бага байсан. Тэгээд айж майжмаар тасралтгүй өгсөөр бол одоо бид нар ер нь цалин бол боломжийн авдаг гэж боддог шүү дээ. Ер нь. Манай автобаз. Тэгээд нийтдээ нэг 100 гаруй залууч байдгийн. Дөрвөн мэргээд байдгийн. Тэгээд 21 хоног ажиллаад 7 хоног амардгийн. Өдөртөө бид нарт бас тийм норм хэмжээ байдаг л да. Хамгийн доод нь 6 90-ээс тэгээд дээшгээ бол нэг 10 15 90-ээс иддэг. Ажилдаа их сонирхолтой л да. Тэгээд олон жил тээврийн тэргээр байсан. Тэгээд ерөөсөө сурчихсан. Улам тэмцэн ер нь уурхайч л да. Манай гэр бүл, манай аав ээж хоёр бол бүгдээрээ насаараа уурхайд удирдах ажилтан хийж байсан. Уурхайд амьдарсан хүмүүс байгаа. Тэгээ манай гэр бүлийнхэн одоо үр хүүхдүүд нь ч гэсэн уурхайгаа бүгдээрээ уурхайгаа явж байгаа. А манай ах бол уул уурхайн инженер бас насаараа байсан ажиллаж байгаа хүн байна. Манай дүү бас уул уурхайгаар ажиллаж байгаа. А би бол өөрөө бас ажил амьдралаа бас уурхайгаар эхэлсэн. Би бол өөрөө яг үнэндээ бол биеийн тамирын багш, дасгалжуулагч мэргэжилтэй хүн. Биеийн тамирын дээд сургууль төгссөн. Тэгээд анх 98 онд Гориндор хотын сургуулийн төвд Белазын курс төгсөөд тэгээд уул уурхайд анх амьдралынхаа гарыг эхэлж байсан. Манай том банди энэ уурхайд ажиллаад 3 жил болж байна. Одоо бол ашигчийн оператор хийдэг. Урд нь бол конвейерийн туслах хийдэг байсан. Тэгээд өөрөө сурах сонирхол эрмэлзлээрээ нөгөө сургалтанд хамрагдаад ачигчийн оператор болсон одоо. Одоо ачигчийн оператороор нэг жил ажиллаж байна. Өөрөө тэр ажилдаа ч их дуртай. Манай энэ засварч хүүхдүүд ер нь мэдлэг чадвар ч их өндөртэй, сайн чихийх юм. Энэ нийттэйгээ тэгэл хамтраад урсгал засвараа хийж байна. Залуучуудтайгаа өөрийнхөө мэдлэг чадвар туршлагаа хэлж өгөөд эднээс би бас сурах чинь байна. Эд нар тэгээд амьдралын болон ажлынхаа туршлагаас хэлж өгөөд ингээл хамтарч ажиллаж явдаг да. Тэгээ шинээр олон хүүхдүүд ирэх юм. Би одоо энэ уурхайд ажиллаад 8 шавь өөрөөсөө төрүүлж гаргасан. Шинээр хүүхдүүд одоо тэгээ бүгд энэ сайхан зарим нь 100 тоон дээр ажиллаж байгаа, зарим нь 50 тоон дээр ажиллаж байгаа. Хийж бүтээсэн амжилт арвинтай энэ хамт олонд ирээдүйд хийж бүтээхээр төлөвлөсөн ажил үйлс ч арвин байна. Эх орондоо эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх алс хэтийн зорилтоо ажил хэрэг болох ажлын үндэс суурьуд ч хэдийнэ тавигджээ. Болд төмөр Ерөөгол компани уул уурхай дагалдах ажил үйлчилгээг гэрээт компаниар гүйцэтгүүлэхээс илүүтэй өөрсдийн салбар нэгжээр хийж гүйцэтгүүлдэг өөрийн гэсэн онцлогтой юм. Энэ нь тус компанийн уламжлал, анхнаас тогтсон хандлага юм аа. Монгол улс хөгжил дэвшлийн шинэ замаар замнаж аж үйлдвэртсэн орн болохыг зорж байна. Монголын төр ч эдийн засгийн хөгжлийн чиг баримжаагаа уул уурхайтай уялдуулахдаа аж үйлдвэржилтээс салгаагүй. Төмөртэй улс хөгждгөө гэдэг. Төмрийн хүдрийн нөөцөгтэй Монгол улс төмөрлөгийн салбараа хөгжүүлж, хөгжлийн тулгуур түүхий эдийн үйлдвэр байгуулах цаг хэдийнэ иржээ. Болд төмөр Ерөөгол компани төмрийн хүдэр олборлогч, экспортлогч 10 компанийг нэгтгэн Монгол ган нэгдэл компанийг санаачлан үүсгэн байгуулагдсан. Энэ нь ирээдүйд Монгол улсад төмөрлөгийн үйлдвэрлэлийг хөгжүүлж, нэмүү өртөг шингээсэн бүтээгдэхүүнийг дэлхийн зах зээлд нийлүүлэх томоохон зорилтынх нь эхлэл юм аа. Энэ үйлдвэр ашиглалтанд орсноор одоо дахиад одоо 300-аас 400 хүний ажлын байр бий болно. А мөн одоо өртөг нэмэгдүүлсэн бүтээгдэхүүн бий болсноор улсад төлөх татварын хэмжээ улам нэмэгдэнэ. Мянган мянган жилээр нүүдэлсэн Монголын ард түмний ур ухаанаар дөрөөг бүтээж, ган болд төмрөөр хийж ирсэн түүхтэй. Ерөө нутгийн газар шорооноос гарч байгаа төмрийн хүдэр нь дэлхийд Монгол брэнд болох Монголын ерөө дэлхийн дөрөө хэмээх бэлгэшээл биелэх болтугай. Бид одоо ирээдүйгээ одоо ямарсан 10 жил, 20 жилийн дараа Болд төмөр Ерөөгол компани Монгол улсын одоо хариуцлагатай уул уурхай түшиглэсэн одоо ийм том уурхай болон хөгжиж чадна гэдэгтээ итгэлтэй байгаа. Манай хамт олон ч гэсэн энэний төлөө сэтгэл зүрхээрээ ажиллаж байгаа. Ийм учраас хамт олондоо болоод сум орон нутгийн биднийг дэмжиж явдаг одоо бусад байгууллага хамт олон бүгдэнд нь энэ өдрийн одоо 10 жилийнхэн ойн мэндийг дэвшүүлэхийн зэрэгцээ бид одоо цаашдаа гар нийлэн ажиллана гэдэгт итгэж байна. Ирж буй он жилүүдэд өрнүүн их ажил үйлс, бүтээн байгуулалт, түүнтэй дүйцэхүйц сорилтууд ч. Ирэх биз ээ. Эргэн харах 10 жилийн түүхийн алтан замтай Болд төмөр Ерөө гол компанийн хамт олонд улам ихийг бүтээх гэрэлт ирээдүй бий. Зах хязгааргүй орон зайд сэтгэн бодож сайхан ирээдүйг бүтээх мөрөөдөл ч бий. Тэрхүү мөрөөдлийг бодит биелэл болгох далжиг бүр Болд төмөр Ерөө голчуудын хүсэл тэмүүлэл, итгэл найдвар, цуцашгүй хөдөлмөр юм. Тийм ээ. Түүх бол зөвхөн тэмүүлэн мөрөөдөгчдийн л бүлээ.